Сайн байцгаана уу? Цэнгэлдээчүүдээ, ард иргэдээ, өнөөдөр ингээд бид нар амралтынхаа өдрөөр бас цагаа хугасалж энэ уулзалтанд хүрэлцэн ирсэн та бүхэнд бас баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргье. За, сонгуулийн албан өдрүүдээс хойш тодорхой хугацаа өнгөрлөө. Улсын хурал засгийн газартай хамтарч ажиллах асуудлуудыг шийдэх нэлээн асуудлуудыг одоо бас ярилцж ирснийг бол та нар мэдэх байгаа. Ингээд энэ товчхон та бүхэнд өнгөрсөн хугацаанд хийсэн зүйлүүдээ, за, ямар ч байсан 9 сард бид нар урьдчилаад агаарын бохирдлыг бууруулах үндэсний чуулганыг их хурлын одоо урьж, засгийн газрын гишүүдийг урьж бас оролцуул чуулган хийж ирсэн. 9 сард урьдчилаад энэ утаа чинь ийм болох нэ, арга хэмжээ аваач гэж харамсалтай утааг ирэхэд нь дахиад бэлтгэлгөө сууж байсан. За, мөн хоёрдугаар хүнсний аюулгүй байдлын талаар үндэсний чуулган бас хуралдуулсан. Юу гэж нэхэрэ монголчууд бид гаднаас ямар ч хяналтгүй, хамгаалалтгүй ийм хүнсийг хэрэгжилж байна. Энэ бол бидний аюулгүй байдалд бол нэн тэргуунд анхаарах асуудлаа гэдэг хүнсний аюулгүй байдал үндэсний чуулган. За, мөн ажлын байрыг олноор бий болгодог оюутны салбарын хөгжлийн өнөөгийн төвшин гарц шийдэл гэсэн зөвлөгөөнийг бас хийсэн. За, мэдээж энэ бол ажлын байр ядуурлыг бол багасгадаг нэлээд том салбар бол энэ оюутны салбар. Харамсалтай нь энэ салбараар өнөөдөр маш их одоо ажлын байрыг олноор нэмэгдүүлэх байсан боловч бодлого одоо дутагдсанаар улмаас маш бага ажлын байртай болсон талаар авч ярилцсан юм аа. За, авилгал бол байгалийн давагчгүй хүчин зүйл бишээ сэдэвт бас зөвлөгөөнийг хийсэн. Энэ бол одоо мөн иргэдийг оролцуулсан авилгалын эсрэг ямар шүү арга хэмжээнүүдийг авах вэ? Бид нар бол энэ асуудлыг шийдэж болох юм а гэсэн ийм одоо зөвлөгөөнийг хийсэн. За, мөн хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн хэрэгжил буюу тулгамдж буй асуудлуудыг бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхаа төлөөлөлтөд хамт хийсэн. За, улсын хөгжил төрийн бодлогод эрдэмтдийн оролцоог нэмэгдүүлэе гэж эрдэмтдийнхаа дуу хоолойг сонсох зорилготойгоор бас ийм зөвлөгөөнийг хийсэн. За, мөн офшор бүсэд байрсан мөнгөн хөрөнгийг эргүүлэх татах боломжууд гэсэн ийм сэдвт уулзалтуудыг бол хилцүүлсэн. Энийг бас та бүхэнд энэ уулзалтын далинд хий гэж бодож байна. Ингээд уулзалтаа эхлэхэд надад нэг ийм санал байна. Ямар санал вэ гэхээр нэлээ нэг иргэдийн төлөөллийг энд гаргаж ирээд энд сууж байгаа хамт уулзалтад ярилцвал яасан юм бэ гэж. Уулзалт хийж явах үедээ ард иргэдээ сонсдог ерөнхийлөгч байна гэсэн юм ураатай явчихсан учраас гол нь та бүхнийг сонсох гэж ирсэн юм аа. За, Монгол орн маань 1990 онд арчилсан хувьсгалаар нийгмийн одоо нийгмээ солисон, ингээд арчилсан чөлөө зах зээлийн нийгмийг одоо сонгоод 28 дахь жилдээ одоо учирч байна. Хүн ам маань одоо 3.1 сая хүрсэн. Малын тоо толгой 60-аас 66 сая хүрж байгаа. Ажил үйлдлийн түвшин бол маш өндөр байдаг. Буудгүй 4 жилээр засгаа сольдог ийм одоо улс орон болсон. Тэгээ өнөөдрийн нөхцөл байдал бол би яагаад өнөөдөр энэ хотоос уулзалтуудаа хийж байгаа гэхээр өнөөдрийн хамгийн том бухимдал бол утаатай холбоотой асуудал. Харамсалтай нь утаа маань хизээ мартагддаггүй гэхээр цагаан сард өгөөд ирэхээр утаа мартагддаг. Энийг мартагдуулахгүй тулд яг утаатай үе дээрээ хотынхоо иргэдтэй, гэр хорооллынхонтой уулзъя гэсэн ийм санаачлагаар уулзж байгаа юм аа. За, шийдэл гэж юу вэ? Шийдэл гэдэг маань асуудлыг яаж шийдэх вэ? Яаж зогц шийдэх вэ? Шийдлийг дандаа судалгаагаар, эрдэмтэд мэрэгд судалж байгаад асуудлын голыг шийддэг. Өнөөдөр утааны асуудлыг яаж шийдэх вэ? Хэд хэдэн алхмууд байна. Монгол орн бол өөрөө их онцлогтой, газар нутаг маш томтой, хүн ам зэрэг, хүн амынх нь бараг 50 орчим нэг нийслэлдээ амьдардаг. Бусд нь хөдөө буюу 330 сум 21 аймагт амьдардаг. Ингээд Улаанбаатар хот руугаа хийж байгаа нүүдэл нь хаанаас эхэлдэг? Хөдөөнөөс сум руугаа, сумаас аймаг руу, аймагаас хот руу, хотоос Солонгос руу нүүдэл. Өнөөдөр бид нар энэ нүүдлийг зогсоохгүйгээр хөгжил дэвшлийн талаар ядуурл ажилгүйдлийг багасгах ямар ч үндэслэл байхгүй. Өнөөдөр Солонгос явж байгаа иргэдийн очр маань ямар байна? Ийшээ явж байгаа иргэдийг 2-оос 3 сая воны орлогонд явж байгаа шин. Солонгос мөнгөөр. Энэ бол Монгол мөнгөөр бол нэг 4-6 сая төгрөгийн орлого байгаа. Энэ орлогыг давсан байж аж энэ орлогыг давсан ажлын байруудыг бий болгож ээж бид нар энэ нүүдлийг зогсооно. Тийм ээ? Тэгэхээр яаж шийдэл. За, өнөөдөр бид нар хэллээ, 60-аас 66 сая малтай байна. Нийт малынхаа 25% буюу 15 саяыг жил болгон бид нэр зах зээлийн эргэлтэнд оруулдаг. Энэ юу гэхээр хөдөөгийн орлого. Жишээ нь бид нар 15 сая ширхэг арьс боловсруулдаг. Харамсалтай нь энэ арьсны 80-аас 90 орчим хувь нь урд хөрс рүү түүхийгээр гараа явчихдаг. Энийг боловсруулах ёстой. Боловсруулна гэдэг маань технологийн шийдэл. За бид нар 9.5 мянган тонн ноолуурыг жил болгон малчид маань боловсруулдаг. Харамсалтай нь энэ нь бас 80 орчим мөн түүхийгээр урд хөрс рүү гарна. 16-аас 20 орчим мянган тонн ноосыг боловсруулдаг. Бас л боловсруулах үйлдвэр байдаг. Махаа бид нар экспортлж чаддаггүй. Яагаад энийг хотын уулзалтан дээр хөдөөгийн тухай яриад байгаа юм бэ гэхээр бид нар нэгдүгээрт Монгол улс, хоёрдугаарт энэ нүүдлийн асуудал буюу нийт одоо хөдөө орон нутагт энэ 60 70 сая малыг одоо малж байгаа манай малчдын маань орлогыг ярьж ээж энэ орлого тогтвортой баталгаатай байж ээж энэ нүүдэл зогсно. Малчин Батулгын орлого өнөөдөр ирэх жил дараагийн жил орлоготой. Тэр нь юу юм бэ гэхээр боловсруулах үйлдвэрийг яриад байгаа юм. Боловсруулах үйлдвэрүүдийг барих тухай үе үеийн засгийн газарт ярьсан боловч харамсалтай нь энэ дээр хөдөлгөөн хийгдээгүй. 2010 оны 6 сарын 25-нд улсын хурлаар энэ асуудал батлагдсан, харамсалтай нь энэ ажил бас яваагүй. Өнөөдөр малчид руу хандсан энэ бодлогыг бид нар яагаад яриад байгаа юм бэ гэхээр хөдөөгийнхөө хөгжлийг бид нар барьж ээж нүүдлийг авахыг зогсооно. Ингээд азлагдсан 100 сумыг шинчилж барья гэдээ харамсалтай нь 2 сумыг одоо эхлүүлээд ажил зогсоологдсон. За тэгэхээр Улаанбаатар хотод яах юм бэ? Ажилгүйдлийн асуудал. Түрүү хэлсэн одоо доотлын орлого нь 2 сая төгрөг байна, дээдлийн орлого нь 6-аас 8 сая төгрөгийн цалинтай байж бид нар тэр Солонгос руу явж байгаа нүүдлийг зогсооно. Тэгэхээр энэ юу гэхээр том том хөтөлбөрүүд байна. Ямар хөтөлбөрүүд байх ёстой бэ гэхээр за дэд бүтцийн асуудал. Энэ дээр төмөрцөн байгаа, автцсан байгаа, шинээр баригдах хотууд байна. Шинээр баригдах сумууд байна. Говийн цөлжилтийг одоо багасгахын тулд яах ёстой? Говийг усчуулах хэрэгтэй. Өнөөдөр бид нар гүний ус буюу одоо газрын доорх гүний усаараа уул уургаад асар ихээр хэрэглэж байгаа. Тодорхой хугацааны дараа ухаж байгаа баялаг дуусна, гүний ус дуусна, цөлжилт манад аюул авчирсан хэвээрээ байна. Тэгэхээр энэ төслүүд бол 8-аас 10 том төслүүд байгаа. Энэ 8-аас 10 том төслийг хэрэгжүүлэхдээ бид нар ажлын байр буюу энэ ажилгүй хэрэг дээрээ ажиллуулъя. Өнөөдөр том том төслүүдийг гаднаас орж байгаа гадны ажилчид ирээд зээл авлаа. Тэр зээлээрээ гадны ажилч дээрээ цалингаа аваад бид нар өртөө үлддэг. Тэгэхээр тэр 9,000 тонн ноолуур гэдэг маань тэр чигээр ажлын байр, экспорт юм байна. 50% нь одоо юу яадаг нөө боловсруулахад 50% нь одоо өртөг нь буудаг гэж бодоход үнэхээр бол бид нар тэр бүх 100% ноолуураа аваад тэрүүгээрээ цамц үйлдвэрлэе. Энэ бол экспорт болно. Ажлын байрыг яаж бэрхтүүлэх юм гэхээр засгийн газар тогтвортой хөтөлбөрүүдэд зарлаад энэ ажлын байран дээр насны ангиллаар мэргэжлийн сургалтын төвүүдтэйгээ нийлээд одоо ажлын төвөр буюу том хөтөлбөрүүдэд зориулсан ажлын баруунтуудыг бий болгоё. 18-аас 25-наас 25-аас 35 гэх жишээ. Өнөөдөр 35-аас дээш насны хүмүүст ажил олдохгүй байна. 35 нас гэдэг бол залуу нас, 45 нас гэдэг бол залуу нас. 45-аас 55 ч гэсэн залуу нас ажил хийгээд чадна. Тэгэхээр ажлын байр нь бий болохгүй байгаад байгаа болохоор тэр ажлын байрыг бий болгохгүй бодлого яваад байгаа болохоор тэр ажлын байр нь бид нар бэлдэж чадахгүй байна. Нөгөө нэг талдаа энэ сайхан залуучуудаа бид нар өнөөдөр үндсэн хуулинд байд одоо заалтынхаа дагуу хайрамд татъя. 1-3 жилээр цэргийн алба хай, цэргийн албан, цэргийн эрдмээ. Үндсэн хуулинд энэ заалт байд. Цэргийн эрдмээ сурын хажуугаар нь хос мэрэгжилтэй бол. Энэ Монгол улсын бүтээн байгуулалтанд эр цэргийнхаа одоо хүчийг ашиглая. Ингээд цэрэг маань бүтээн байгуулалтанд ороод тэр бүтээн байгуулалтынхаа хөлсийг дансандаа авдаг бай. Эрэгтэй эмэгтэйгүү цэргийн алба хаадаг байя. Ингэжээж бид нар энэ цэрэгт явж ээж эх оронч үзлийг тийм ээ Монгол улсынхаа Монголынхаа түүхийг, хүннүүгийнхаа түүхийг, 13 дугаар зууныхаа түүхийг мэддэг болно. 6 цагт босдог болъё. Хүнд загнуул сурыг. Хүний үгийг сонсдог болъё. Энэ хөтөлбөрүүдийг бид нэр хэрэгжүүлэх гэж 2010 оноос хойш ярьсан юм аа. Намайг энэ асуудлыг яриад ирэхээр өөрөө их хуралд 3 удаа сонгогдсон, 2 удаа сайд байсан. Энэ асуудлыг шийддэг нь засгийн газар их хурал буюу ерөнхий сайдын алба байдаг. Энэ засгийн газартай ажиллах гэж би нэлээд оролдлого хийж байгаа. Засгийн газрын гишүүдтэй уулзж байгаа. Ерөнхий сайдтай 2-3 удаа уулзсан. Энэ хаврыг бид нар бас дэсэн ядаг хүлээж. Хавар газар хийслээ энэ том том ажлуудыг явуулъя. Цэргээ татъя. Ажлын байр 250 мянган гэр ажлын ажилгүй иргэдийн тоо байдаг. Энийг ядаж 50% нь бууруулъя гэдэг маш тодорхой хэлсэн. Тэгээд сонгуулийн явцад бас уулзалтуудаар би яригдчихсан. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчдөр нэмэх нь монголчууд буюу ард иргэд намайг сонгосон та нар байж энэ засгийн газар их хурлыг хөдлөгнө. Өнөөдөр 76 гишүүдээс 65 гишүүнтэй болсон маш том нэг намын бүтэц байна. Та бүхэн санаж байгаа 55 тэрбум төгрөгийг төрийн албаны үйлчилгээний албаны хүмүүс ажилчдад 300 мянган төгрөгөөр тараасан, тийм ээ. Өгсөндөө ч юм болохгүй, өгж байгаад авч байгаадаа ч юм болохгүй. Та нар санал нэг байна. 55 тэрбум төгрөг гэдэг бол энэ ядарсан эдийн засгтай улсад их мөнгө. 1 тэрбум төгрөгөөр нэг цэцэрлэг барихад 55 цэцэрлэг барих. Ийм мөнгийг 300 мянга буюу нэг одоо үйлчилгээний ажилчинд 300 мянгаар тараасан. Энэ мөнгө мэдээж ирээний зах руу явж байгаа. Тэгэхээр ийм бодлогогүй үйл ажиллагаануудыг энэ засгийн газар хийж байгааг удаа дараа шүүмжилж байна. Харамсалтай нь 65 гэдэг Монгол ардын намын бүлгийг ханыг нэвтэлж чадахгүй байна. Ингээд та бүхэнтэй уулзаад энэ асуудлаа ярьж байгаа маань энэ юм аа. Тэгэхээр шийдлүүд бол надад байгаа. Сая тэр утаатай холбоотой асуудал ярьлаа. Өнөөдөр хөдөө аймагуудад Улаанбаатар хотын дүүргүүд нийтдээ 80 мянга орчим орон сууц 4 мянга орчим баригдаад дууссан маань бусд нь хэрвээ санхүүжилт нь орж ирээд борлуулалт явагдах юм бол баригдсан бэлэн орон сууц байна. Би шийдэл ярих гэдэг учраас энийг ярьж. 80 мянган айлын орон сууцны за 80-уулаа бай гэхэд 40 мянган айлд нь өнөөдөр төрийн албаны үйлчилгээний ажилчид буюу эмч, багш, цагдаа тэр онцгой манайх онцгойгийнхан гэж ярьдаг. Эднийг ажлын байрных нь цалингаар нь барьцаалаад энэ бэлэн болсон орон сууц руу хүүгүүгээр зээлэнд оруулах юм бол энэ 40 мянган яндан багасах юм аа. Энэ зүгээр маш энгийн шийдэл. Засгийн газрын хурал дээр хэлээр судалгаа тооцоонуудыг гаргасан 15 мянга орчим одоо төрийн албаны үйлчилгээний ажилтнаа санал асуулт гар утсаар нь явуулсан. Ихэнх нь 10-аас 15% урьдчилгааг бид нар төлж чаднаа. Жишээ нөхрөн цагдаа гэр бүлийнх нь хүн эмч байгаа энэ хоёрын орлого бол тэр орон сууцыг төлөөд авах боломж байгаад байгаа. Ингэх юм бол нийтдээ 3 тэрбум доллартай тэнцэх мөнгө зах зээлээс сулраад гараад ирж байгаа. Барилгын орон сууцнд оруулсан банкнуудын муу зээл суларчж байгаа юм. 40 мянга орчим айл яндан гасаас салаад хүүгөө орон сууцнд цалингаараа барьцаалаад орчиж байгаа. За ингээд эхний шийдэл гараад ирэнгүүт хөдөөгөө хөгжүүлээ. Түрүүний ярьдаг хөдөөгийн малчны орлогыг баталгаатай болгосон тохиолдолд хөдөөгийн нүүдэл эрс зогсно. А ингээд боловсруулсан түүхий эдээрээ бодлогоороо үйлдвэрээрээ экспортод оруулна. Энэ үйлдвэрүүдэд, ноолорын үйлдвэрүүдэд Монгол банк мөнгө гаргаад 180 орчим сая доллартай тэнцэх төгрөгийг хэвлээд хүүгүү зээл өгчөөж бид нар урд хөршийн орж ирж байгаа ноолоор авч байгаа өрсөлдөөнийг давж гарах юм байна. За дараагийн алхам нь юу гэж байна гэхээр богд уулынхаа өвөрт буюу шинэ нисэхтэй холбоотойгоор бид нар дагуулга хот байгуулаад тэнд иргэдэд одоо метр квадрат нь сая орчим төгрөгөөр одоо эрэл компани сая угсармал барилгын орон сууцны одоо үйлдвэр оруулаад ирсэн байна. Метр квадрат сая гэдэг бол өнөөдрийн зах зээлээр бол хямдхан. Ингээд яамдуудын 50%-ийг гаргая, элчин сайдуудыг гаргая. Яамд ажилтдаг иргэдэг буюу сая төгрөгийн орлогоор одоо төлбөрөө төлөөд авах боломжтой сарын 500 мянган төгрөгийн орлоготой байгаад орон сууцнд орох тийм боломжтой үйлдвэрлэлийг эрэл компани оруулаад ирсэн байна. Тэнд орон сууцны хорооллуудыг шинээр бариад эхэлнэ. Ингэх юм бол Улаанбаатар хотын түгжрэл одоо энэ шаваарлалт маань багаснаа гэж ийм шийдлийг ярьж байгаа маа. Тэгээ энэ талын мэдээллийг аваад та бүхнээсээ дэмжлэг авах зорилгоор ийм мэдээллүүдийг хийж байгаа. Хавар гэхэд бид нэр тодорхой шийдэл төрсөн баймаар байгаа юм. Санал нэг байна. Ингээд олонний хүч гэдэг бол боломгүй далай байдаг. 16 оны улсын хурлын сонгуулиар нэг намд 65 сууддаг гэсэн. Энэ 65 хурлын 65 гэдэг бол үнэмлэхүү олонх Монгол улсынхаа төлөө хэрвээ зүтгэсэн нэг одоо амлаж исэн шиг ярих юм бол Монгол улсыг 2-3 жилийн дотор хөгжүүлж ийм боломжтой хүч. Би юу зөвлөд байдаг гэхээр нэг намаас 65 гишүүн 76 суудлаас гарсан болоор уулыг нурааж усыг эргүүлэх ийм том хүчээ. Тийм ээ? Тэрээр сэтгэл зүрх байв. 2 жилийнхаа нүүрийг үзэж байгаа их бол харамсалтай нь татвар нэмлээ. Бензиний үн нэмэгдлээ. Бензиний үн нэмэгдэхээр бүх зүйлийн үн нэмэгддэг, тийм ээ? Хүнсний зүйл нэмэгддэг. Хүнсний зүйл нэмэгдэхээр нөгөө бага орлоготой ажилгүй иргэд хүнснийхээ асуудал дээр таналт хийнэ, тийм ээ? Тийм учраас энэ их хурал засгийн газрыг ташуурдаж ажиллах цаг өнөөдрөөс эхэлж бий болгомоор байна. Бид нар хий бүтээгүй бол асар их зүйлийг хийж бүтээж болно. Яагаад гэвэл дэд үтсийн асуудал бол 1990 оноос хойш ямар ч салбар дээр гарч ирээгүй. Өнөөдөр бид нар 70-аад оны сүүлээр баригдсан говь комбинатыг ашиглаж байна. 70-аад оны сүүлээр баригдсан Эрдэнэ үйлдвэрийг ашиглаж байна. За 90 оноос хойш оюу толгой гэж алт зэсийн одоо үйлдвэр баригдсан. Харамсалтай нь Монгол улсад өгж байгаа өгөөж нь асар бага. Нөгөөд гэрээ хэлцээртэй холбоотой. Энэ яаж юм гэхээр иргэд бид мэдээлэл байхгүй нь дуу хоолойгоо нэгтгэж чадахгүй байна. Энэ бас бидний буруу зүйлүүд, бидний одоо бас энэ санаачлагууд дутагдаад байгаа юм аа. За ингээд асуулт хариулт руугаа оръё. Утанд зуух тийш нь ямдан өрнөгнө. Тэр хэзээ ч авахгүй. Түрүүн тараасан 72 мянган тэр авсан. Аа, гэрийн нүрээс гэж тэр хэзээ ч авахгүй. Дулаасан ямар дулаалвч ак гэхгүй тэр хэзээ шалахгүй. Би 70 хүртэл дандаа энэ гэр оронтойгоо дүүрч явсан юм би сайн мэднэ. За энэ өшөө 90-д газрын худалдаж аваад энэ хүмүүсээ байшин барьмаар байна. Тэгвэл ямар ч хангахгүй. А тийшин тавиад ямдан гаргуул тэр бол утаан тэр бол хэзээ ч юм байхгүй. Бид нар ард түмэн, ухаатай ард түмэн. Бид нар сонголт хийдэг ард түмэн. Ингээд хэдэн 65 гишүүн мөнгө итгэгээд ингэж байгаа. Бид нар мэднэ тэр сайн мэднэ. За би юм юм хэлье. Өшөө юм хэлэхгүй боллоо. Баярлалаа. За одоо дахиад хуучин тарааж ирсэн пеншн болвол 100 болвол чахааны 100-аас одоо жинхэнэ 100 тараана гэдэг яриа гарсан шүү. Ийм юм байж болохгүй. Сая манай таны юм билээ. Өндөр настан Вайлагоогоос л доор сайд нар энэ засгийн газарт ажиллаж байна. Дахиад 100 шах тухай яригадаад ирсэн шүү. Утаанд уушгинд орсон, улс төр тухайн орсон Улаанбаатар чусаа байна уу? Би Баян хомор аймгийн Баян босмын хөдөөгийн малчин байна. Би урд нь дөрвөн уулын ороогоор явдаг дөрвөн ерөнхийлөгчийг харсан. Тэгвэл өнөөдөр би тэр уулын ороогоор явдаггүй энэ бэлтэн бууж ард түмэнтэйгээ уулзаж байгаа, өгчний хургаш болсон ард түмэнтэй уулзаж байгаа би Батулга ерөнхийлөгчтэй баярлж байна. Би хөдөө хөрч гадаа хандаж явдаг жирийн малчин хөө хэдэн санал байна. Нэгдүгээрт нь хууль тогтоох засаглал гэдэг одоо их хурлыг тараая. Энэ нь бол шүү дээ. Одоо хүүхэн октыг хүчинтэй офшорыг бий болгодог, офшорыг бий болгодог ийм их хурл орлоо. Тийм учраас хаврын чуулган элдэггүүд нь тэнцээг юу би хөндөөнөөс хэдэн малчинд гардаг гифтээ энэ одоо суут юм. Бүр гифтээдэг тэр үүдэнд нь. Тэрийг тараая. За хоёрдугаарт нь тэр офшорыг чи оруулж ирээ гэдгсэн. За ганцхан хүн яг 4 сая одоо доллар болсон. Чи ганцаар тахгүй Батулга. Чиний ард ард түмэн чинь бэ. Тийм учраас Монголын ард түмэн өнөөдөр шигэл офшорыг оруулж ирэх ийм онцгой комиссийг байгууллаа шүү. Офшорыг оруулж ирэх онцгой комисс. Энэ бол Батулгад одоо туслах ийм комисс юм. Ингэ шийджээ. За хоёрдугаарт нь хамгийн гол юм бол ард түмний ажилтай байх хэрэгтэй. Утаагийн чинь чи тавиагүй, хөрсөх тавиагүй. Чиний доор ажиллах хамгийн гол хүн чинь тэр хөрсөх шүү. Иргэний зоригтой юм байлээ. Хамгийн гол нь хөрсөх тайван жинхэнэ монголчууд шүү. Жинхэнэ үхэр галхууд шүү. Ард түмнийхээ зүтэг одоо. Ерөнхийлөгчийн засгалтай болохгүй ерөөсөө болохгүй. 26 жилийн 2 намын дунд бид готгосоор гот готгонд гоц шиг болчлоо. Одоо хөл холдчихлоо. Тийм учраас Ардаан тараахгүй гэж юу дарга тавьдгийн адуугаан тараах гэж азар тавьдгийг. Тэгвэл ард түмний маань жинхэнэ дарга энэ Батулга. Батулгыг 2021 он хүртэл одоо ерөнхийлөгчөөр тавиад ахиад хүчтэй ерөнхийлөгчийн засагт энэ нөхрийг оруулах хэрэгтэй. Залуу юм хүчтэй юм жинхэнэ Монгол юм. Чиний ард биднээс байгаа баярлалаа батлага. За 17 дугаар орны иргэн Гончсүрэг огт Баяр сайхан гэж би байна. За би 1984 он Чингэлтэй дүүргийн 17 30 Сүхбаатар дүүргийн 32 дугаар хороо гэж байхад зайсангаас нүгдэж очсон. Өнөөдөр Чингэлтэй дүүргийн 17 32 дугаар Сүхбаатар дүүргийн 32 дугаар хороо өнөөдөр Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороо болоод өнөөдөр 18 19 дугаар хороо гэдэг ингээд асар их өргөжин тэлсэн байна. Өнөөдөр Монгол улсын одоо Чингэлтэй дүүргийн зүрх уул болсон одоо бидний уур амьсгалах асар том одоо тийм одоо нөлөө бүхий уул ус маань өнөөдөр ерөөсөө байх модон байхгүй тийм үү. Одоо тэр хоёрхан уулын завсар одоо тэр чигээр ерөөсөө утаа уяар ерөөсөө дийлдэхээ байсан. А хоёрдугаарт нь танаас нэг хүсэх юм бол Чингэлтэй дүүргийн одоо 17-оос дээшээ яв зүрх уул руу явсан цэвэр усны асуудал явагдсан. Одоо бид нар тэр худгаасаа бид нар дуртай цагтаа усаа авч байгаа. Картаар. А одоо доороосоо одоо дээшээгээ бохирын систем явж байна. Одоо энэ сургууль хүртэл явна гэж энэ сургууль хүртэл явах энэ бохирын системийг дээш нь өргөжүүлээд бүр зүрхуулаасаа доошоо явуулаад тэр дотор нь одоо боломжийнхан тийм одоо цэвэрлэх байгуул баг оврын цэвэрлэх байгууламжийг одоо бий болгоод ингээ бохир өгч юм бол энэ зүрхуулаас очиж байгаа энэ утаа бол шууд юу руу сансар руу очиж байгаа байхгүй юу салхиараа. Тийм учраас энэ дээр таныг анхаарч өгнө гэж хүсэж байна. Таны төлөө бид бэлэн байна. Та тараадгаараа тараа болно. Бид дэмжинэ. За сайн байцгаана уу, та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Мандах Крылогтой байна. За ингээд өнөөдөр бас юуны өмнө энэ туулан туулсан та бүхэнд бас өнөөдрийн мэндийг хүргье. Энэхүү хэлцүүлгийг зохион байгуулж байгаа. Ингээд ерөнхийдөө төрийн тэргүүн бас та юм шүү. Ингээд танд бас оюутан залуусынхаа нэрийн өмнөөс баярлан талааснаа илэрхийлж байна. За ингээд өнөөдөр оюутан залуус бол утааны асуудал дээр маш их золиос болж байна. А тэгвэл нь золиос болж байгаагийн хувьд энд одоо иргэд аж ахуй нэгж 22 тэрбум төгрөгийн татвар төлдөг бай. Үүнээс 5 тэрбум нь 2017 оны саяны зүйлд 5 тэрбум нь утааны асуудал дээр зарцуулагдсан байна. Үлдсэн 17 тэрбум нь хаашаа зарцуулагдаж байна вэ? А мөн энэ 5 тэрбум нь 3.5 тэрбум нь энэ шөнийн тарифыг тэглэх 450 сая төгрөг нь болохоор юу байгаа? Энэ нөгөө нэг зорилт төгөөдгийн утаа цуухаа яриа. А тэгээд 400 сая төгрөг нь төлсний асуудал, а мөн үлдсэн нь болохоор 550 сая төгрөг нь үйл ажиллагааны зарцуул гэж байна. Энэ 5 тэрбумнаас үйл ажиллагааны бас дийлдээ хангаж чадж гинүү чадахгүй нэг бас эргэлзээтэй байна. Үүнд бас та нэг үнэ түнд өгөөч гэж хэлж байна. Баярлалаа. Яагаад бидний төлөө 60 оноос хойш хүмүүс тэтгэвргүй, ажилгүй, гэртээ гэрийн нөхцөлд байгаа тэтгэврт орохгүй байгаа юм бэ? Ажил орохгүй. Бидний насны улсуудыг. Одоо ирч биш, эмч биш гэх нь хөгшинч биш, залууч биш гэх нь хооронд ийм нэг асуудал байна. Тэтгэврийн насанд очихгүй байна. Нэг. За хоёр дахь за энэ утаагүй төслийн асуудлыг би ингэж шийдье гэж бодсон. Өөрийнхөө саналыг хэлээд байна. Чингэлтэй дүүргийн иргэд танд бол бүгдээрээ итгэнэ. Энэ утаагүй асуудлыг хараа тогоор шийдэх ёстой асуудал байхгүй юу? Бүх айлд захиргааныг эрчим хүчийг өглөө 9-өөс орой 9 хүртэл ямар ч тогийг үнгүүгээр тавиад өгчих юм бол бүх айлууд утаа гаргахгүй. Яг үнэндээ бол ийм. Тэгээд утаагүй гэдэг асуудлыг ингэж шийдэх ёстой байхгүй юу? Дэд бүслийг манайх захиргааны эрчим хүчнээсээ цаанаасаа төлөвлөж өгөх ёстой байхгүй юу? За хоёр дахь байж гараа гурван асуулттай. Хамгийн сүүлийнх нь манай Монголын иргэд Чингэлтэй дүүргийн дүүрэгт амьдарч байгаа тамирчид их байна. Жуудагаар, сагсаар, волейболоор, хөнгөнөр ажил олон улсын тэмцээнд явж байгаа хүмүүс байна. Хүүхдүүд байна. Эднийг зөвхөн зардлын даадаг. Очоод тэр буудлынх нь мөнгөний хоол унтаа даагаад нэг мөсөн авчруул яасан бэ? Мөнгөн медаль авсан зөндөө олон хүн байна. А энэ дулааны магистрал шугамаас энгийн иргэд авах эрх байхгүй. Өөрөөсөө энгийн иргэд энэ магистрал шугамаас салаалаад дулаан авъя өгөхгүй гинэ. Энэ юу гэж байгаа юм бэ? Өчнөөн тэр бом төгрөгөөр зуух зарлаа, төлс элдв юмд мөнгө угаалаа. Одоо дахиад тэр гэр хорооллын хүмүүсийн газрын булааж авч өндөр байшин барьж өөртөө ашиг унахын төлөө энэ 65 явж байна. Ийм учраас одоо ерөнхийлөгч маань энэ 65 судалтай энэ хүчтэй засгийн газрыг ташуурдъя гэж байна. Би бол ташуурдаад эдрээс юм гарах болоо да. Харин тэрнийхээ оронд өргөн олон түмнийг хамруулсан онцгой комисс байгуулж энд үндэсний аюулгүй байдлыг ганхуулж байгаа энэ явцыг талан зогсоож их хурлыг тараах энэ 90-100 жил бидний амьдралыг өдөө болтол боснуулсан ийм Монгол ардын намыг тараах ийм чигт ийм саналыг би дэвшүүлж байна. Утаанаас гарах өчнөөн боломж байна. Офшор данслаа улс төрчдийг шалгаад офшороос мөнгө оруулаад ирэхэд тэрийг шийдэж болно. Сэргийгт эрчим хүчний зөндөө мөнгө хөрөнгөлүүд бий болж байгаа. Тэрний тайлан байхгүй. Хамгийн гол нь манай улс орон шударга ёс байхгүй, хариуцлага байхгүй. Энэ л үйл явдлаас болж манай улс орны амьдрал ийм байдалтай болоод байна. Тийм учраас шударга ёсыг тогтоож хариуцлагыг бий болгож ээж улс орон цаашаа хөгжинэ гэдэг саналыг би дэвшүүлж байна. Дамдын сүрэн гэдэг хүн байна. Шинжлэх ухааны технологийн сургууль багш ажилтай. Тэгээ одоо тэтгэвртэй гарч байгаа юм. Би бол энэ дээр энийг ганцхан зүйлийг хэлмээр байна. Одоо Монгол хүмүүс эдийн засгийн хувьд хямраад ядуурч байгаа нь бол үнэн. Гэхдээ үүний цаана нэг дад яваад байгаа нэг хямрал бол энэ оюуны хямрал байна. Энэ оюуны хоосрол байна. Энэ одоо манай хүмүүсийн ихэнх нь энэ хэл соёлоо мартаж байна. Умартаж байна. Энэ Монгол үндэстэн оршин тогтох үндсэн үндэс бол үндэсний монгол хэл. Тийм учраас монгол хэлийг одоо зөв бичдэг, дөрвөн мэддэг, найруулга зөв найруулждаг ийм хүн одоо их ховорчжээ. Тийм учраас би юу гэж хэлж байгаа гэхээр таны дэргэд монгол хэлний зөвлөл гэж ажилладаг байх ёстой. Тэр монгол хэлний зөвлөлийг сэргээгээд ажилд оруулаад хамаагүй би одоо тэнд одоо зөвлөхөөрч болсон ажиллаад ингээд энэ хэлний асуудлыг шийдмээр байна. Тэгэхгүй бол энэ нэрийг хайхардаг хүн чалга энэ бол яг одоо энэ эдийн засаг шиг хүний амьдралд өдөр тутам илэрч гарч ирэхгүй. Энэ бол хожим нь маш их ностойгоор улс орны тусгаар тогтнол байх байхгүй асуудал дээр тулгарч гарч ирдэг учраас энийг бол одоо нин даруй энэ асуудал та анхаарал хандуулмаар байна. Миний санал бол ердөө нэг. Та түрүү одоо хэд ажлын байрыг нэмэгдүүлнэ, одоо том төслүүдийг хөдгөө тэнд одоо монголчууд ажиллуулна гэж. Тэнд хүмүүс соёлгүй, боловсролгүй, хэлгүй байх юм бол голгосон шүү дээ. Тэгээд тэрний оронд хэдэн жон юм уу лийн ирээд 5 6 мянган долларын цалин дээр суучдаг. Тэгээ монгол хүмүүст ажиллаж чаддаггүй. Тийм учраас эртнээс боловсруулж, соёлжуулж хэлнийхэн талаас нь одоо сайн бэлдмээр байна. Миний санал бол ийм байлаа. Баярлалаа хүлээж авсан. Чингэлтэй дүүргийн 19 дугаар орооны иргэн Бадарлын баяр гэдэг юм байна. 2016 оноос их хурал засгийн газарт барьсан одоо энэ 76 гишүүд, тэр үе дундаа 65 гишүүд 18 оныг хүртэл залуус бидний төлөө юу ч хийсэнгүй. Энд бидний төлөө юу ч хийгээгүй юм чинь ахмадууд бол манай иргэл та бүгдийн төлөө нэг ч зүйл хийхгүй. Энд мэдээж эдгээр нэг ч зүйл хийхгүй учраас энэ их хурлын гишүүдийн өнөөдөр байхгүй асуудлыг бид шийдэж болдгоо юм уу? Энэ их хурлыг тарааж болохгүй юу гэдгийг бас ерөнхийлөгчд үзгэсэн юм аа. Би эдийн засаг шүү. Одоо 80 настай. Би 9-р ороо Цэ Баттэмэр. Тэнд энэ нэг статистик буруу гарч байна. 65 нас хүрэх эмэгтэйчүүдийг тэтгэврт гаргуулахын тулд эмэгтэй хүний насны дундаж 75 гэдэг ийм буруу юм гарч байна. Энийг маш түргэн шалгуулах хэрэгтэй. Ингэж комиссийн тархийг угааж болохгүй. За хоёрдугаарт түрүүчийн энэ микрофонд нэг хэлсэн хүний үгийг дэмжиж байна. 4 жилийн урд Төв аймгийн засаглалаар захирамж гаргаад Ивэл хаврын мөрийн уралдааныг зогсоосон. А тэгтэл инхул дарга сайхан бэлэг даргад хэлж байгаад ерөнхий сайд хэлж байгаад захирамжийг цуцлуулж ирсэн. Саяхан засгийн газар хуралдаад Ивэл хаврын мөрийн уралдааныг яахуулж ямар ч урилгаар орж ирээ суучихсан яаж чаддаг тарсан байгаа юм. Бид ийм төрийн удирдагчтай байх болохгүй. Би болохгүй их хурл 65 удаа хамгаалсан юм гэвэл бүх ардны асуудал явуулна. Энэ хөндөөс бид санаж байна. Энэ тогтолцоо гэдэг чинь ерөөсөө энэ хөнд үндэстэл 20 жил болсоос хойш Монгол ийм тогтолцоогүй болсон юм. За хоёрдугаар энэ ерөнхийлөгч нэг амлалт гэсэн их гоё амлалт. Ахмадуудыг одоо стан яас 70-аас 60 80% нь 6 сараас дээш тэтгэврийн зээлтэй байна. Зээл чөлөөлнө гэсэн. Тэгсэн одоо горьд улсуудын зарим цаашаа харсан л да. Тэр зээл чөлөөлнө гэдэг чинь бол их том сувар босгосоос үнийг буян юм шүү. Энийг нь одоо нэг эрг санаараа. Ирсэн иргэдтэй баяр хүргэе. Ерөнхийлөгчтэй ард түмнийхээ үгийг сонсох гэж хүрэлцэж ирж байгаад чинь бас их талархаж байна. Би Чингэлтэй дүүргийн 16 дугаар хорооны иргэн Чулуун цэцэг гэдэг хүн. Би өөртөө бас нэгэн явдлын ерөнхийлөгч танилцуулъя гэж бодож энэ дээр үг хэлэх гэж байгаа юм. Манай охин 43 настай охин маань одоо утааганаас болоод уушиг зүрх хоёр нь одоо зогсоод Чингэлтэй дүүргийн эмнэлэгт муудаж ирсэн. Ийм нийтээр айгүй одоо яг тэр мэдрэлийн тасагдал ийм уналттай зүрхний ажигтай ийм улсууд айгүй хэрж байна. Бүх шинжилгээнүүд нь бүгд зүгээр гараад байдаг. Онш нь юу? Утаанаас болсон байна. Та энэ утаанаас болж байгаа асуудал дээр маш хүчтэй анхаарал тавь. Энэ Монгол Ардын намын энэ ажлаа хийж чадахгүй байгаа улсуудыг одоо баг татан буулгасан ч болохоор байна. Бид нэр дэмжин шүү. Дээр нь ард түмсийг чинь зөхрөөд байна. Татвар нэмэгдсэн байна. Дээр нь бензин нэмэгдсэн байна. Бид нар яах юм бэ? Одоо бүр 100 тараана гэдээ явж шít. Энд чинь юу гэсэн үг юм бэ? Энд чинь ажлаа хийж чадахгүй шít наад улсууд чинь. Та хэл бид нэр дэмжээ. Чингэлтийн долоогийн 201 тоодод амьдардаг Бадам хатан уухтай Цэвэлмаа гэж хүн байна. Өндөр настан. За энэ өнөөдрийн энэ уулзалт бол цаг үеэ олсон маш чухал уулзалт байна. Тэгвэл хамгийн гол нь би дөнгөж сонгогдоод 6-7 сар болж байгаа ерөнхийлөгч маань иргэдтэй ийм чухал асуудлуудыг авчираад ингээд танилцуулаад ингээд бид нартай одоо надтай хамтраа та нар дэмжиж ингээд энэ болохгүй байгаа юмнуудыг шинчилье гэж байгаад бол энэ зааланд байж байгаа иргэд бүгдээр их баяртай байгаа гэж би хувьдаа бодож байна. Яг л үгээр зэрэг үнэхээр энэ ардчлалын 20 яснаас хойш одоо 20 хэдэн жилийн дотор засаг төрийг хэн барьсан бэ гэхээр Монгол Ардын нам л ихэнхт нь барьсан. Өнөөдөр энэ Монгол улс уналтанд орчоод байна ерөнхийлөгчөө. Энэ үнэхээр болохоо болцоод байна шүү дээ. Бид чинь одоо ахмад настай улсууд бидний үр хүүхэд, бидний ач зээ, ач гуч, бидний хооч үе энэ Монгол газар шороон дээр чинь амьдрна. Тэдэнд маань амьдрах газар шороо нутаг үлдэх нь үгүй юу? Энэнд үнэхээр одоо би бол ахмад түнийхээ хувьд үнэхээр эмзэглэж байна. Би саяхан фэйсбુક дээрээс нэг юм уншсан. Баяр Магна гэдэг генерал өөрийнхөө генералынхаа албанаас татгалзаад би ерөөсөө энэ улс их орон газар шороогоо хамгаалахын төлөө би энэ дуу хоолойгоо нэгтгэх ёстой юм байна. Би цэрэг орж ирээд хилийг маань дайруулвал эх орноо хамгаална гэж би тангараг өргөөд хил дээр зогсоод байсан чинь чимээгүйхэн энэгээр гулгаж орж ирээд эх орны маань эзэлчихэж байгаа юм байна гэж бичсэн байна лээ. Энэ үнийг иргэд уншсан байх гэж бодож байна. Энэ өнөөдөр Монголд байж байгаа энэ гадаадын иргэд тэр дотор Хятад, Солонгос хоёр ямар их болцсон юм бэ? Бид нар Монгол эх орондоо эзэн баймаар байна. Эзэн байхын тулд та санаачлагыг гаргах, та сая маш гоё гоё санаачлах хэлсэн. Би тэр бүхнийг дэмжиж байна. Тухайлах юм бол та утаан дээр тэр дагуул хотын асуудал бол надад маш их чухал санаа шиг санагдлаа. Мань мэтийн хөгжчүүл тэр дагуул хотоо сайхан саруулхан зайтай хол холхон шиг байшингуудын барьцсан машины зогсоол ихтэй хүүхэд хөгжлийн нарлах тоглох талбай ихтэй тийм сайхан дагуул хотууд байгуулчвал бид нар чинь тэндээ очиод аж ахуйч зээгээ хараа сууцгааж. Залуус маань эх орноо хөгжүүлэх их аяндан тэр өндөр байшиндаа амьдраад хөгжүүлэх. Сая тэр оюутан залуучууд ч гэсэн ярьж байна. Өнөөдөр Монгол энэ олон дээд сургуулийн хэрэг байгаа мó? Төгссөн залуучууд ч өнөөдөр номин миний шилжээ их дэлгүүрийн худалдагч хийхин тулд 4 жил эцэг эхийнхээ зардлаар сурч төгсөж байна. Энэ сургуулиудыг хүртэл зэгцлэх цаг болсон иргэдээ. Үнэн биз дээ. Энэ сургуулиудыг зэгцлээ чанартай төрийн албан зүтгэдэг. Зүтгэхдээ өөрийнхөө төлөө, ах дүүсийнхээ төлөө, амт найзынхаа төлөө биш, ард түмнийхээ төлөө, эх орныхаа төлөө зүтгэдэг ийм төрийн албан хаагчдад чанаржуулах хэрэгтэй байна. Үнэхээр та бол энэ дээр маш их санаа тавьж байгаа боловч та ганцаардаад байгаа нь олон зүйл дээрээс миний нүдээр бол харагдаад байгаа маа. Тийм учраас таны одоо гаргаж ирсэн санаачлагуудыг бид дэмжинэ. Таны ард түмэн байгаа шүү гэж би хэлмээр байна. За хоёр дахь санаа нь ардын нам анх санаа амлалт өгөөд гарч ирэхдээ татвар нэмэхгүй гэж гарч ирсэн. Бүгдээрээ санаж байгаа энэ зааланд байж байгаа иргэдийн ой санамж алдагдаад бол та нар санаж байгаа үсттэй. Гэтэл өнөөдөр 7-оос 9 татвар нэмэгдчихлээ. Тэгвэл яагаад энэ 65-ыг огцруулж болохгүй гэж бид сонгоцсон. Бид тэднийг татъя. Яагаад болохгүй байгаа юм бэ? Олон улсын валютын сан гэдэг байгууллагын тухай би сая 2 ном уншиж судлаа. Надаас тэр номыг авч унших хүсэлтэй хүн байвал болно. А номын сангуудаар байна лээ. Тэрэн дээр юу гэж үздсэн бэ гэхээр олон улсын валютын сан гэдэг энэ байгууллага бол Европын нийтийн дэлхийн мундаг тэр хүчирхэг эдийн засгийг атгацсан 4-5 хүний хөрөнгөөр босч ирээд хөгжил нь ядуу, баялаг ихтэй, тухайлбал Монгол шиг орны худалдаж нэг хідэн тэр авилгачдаас худалдаж одоо эзэлдэг. Тэгээд ард түмний бүр ядуу, юу ч мэдэхгүй, оюуны хоосролд орж саягүй ярьж байна. Хоосорч штэ бид нар. Тэр энүүнийг одоо тэр валютын сангийн шаардлагаар татвар нэмж байгаа гэж хэлж байгааг бол ард түмэн бүгдээрээ эсэргүүцэх байх. Энэ зааланд байгаа улсууд эсэргүүцэж байна уу? Эсэргүүцэж байгаа байх гэж бодож байна. Тэгээ хамгийн сүүлд нь би ерөнхийлөгчтэй биш энэ зааланд байгаа ард түмэндээ хандаад нэг зүйлийг хэлмээр байна. Юу юм гэхээр манай бол нэгэн парламентын засагтай орон үнэн аль нэгэн намайг сонгодог. Сонгохдоо та нар эх орныхаа төлөө сэтгэлтэй гэсэн зөв хүнээ сонгооч. Намаан гэж аваачаа сонгосноос энэ 65 чин өнөөдөр улс орны чинь илгээр нь хэдүүлээд бид нар бүгдээрээ гуйлагчин болчиход байгаа юм биш үү? Та нар битгий 5 хатаг төгрөгөнд хуурдагдаач. Та нар эх орноо бодооч. Та нарын үр хүүхэд, бидний үр хүүхэд энэ дээр чинь амьдрах юм. Тийм учраас би энэ улсын их хурлыг тараая, 65-ыг татъя, зөв сонголтоо хий, ерөнхийлөгчийн засагтай болъё гэж хэлмээр байна иргэдээ. Та бүхэн дэмжих ба. Анхаарал тавьсан баярлалаа. За намайг Итгэл Эрдэнэ гэдэг Чингэлтэй дүүрэг догшин суудаг. За маш товчхон яриа гэж бодлоо. За ард иргэдийн авч байгаа цалин бол маш доогуур байдаг. За татврыг нэмснээр бол ард иргэд бол маш илгэр нэгдэж байна. За үүнээс гарах гарц гаргалгаа бол танд юу байна? Хэр удаа ингэж явах вэ гэж юу? Нэг асуух. Цэцэг дорж явахтай болгоно байна. За миний бие бол төрийн албанд ажиллаж байгаад 2016 оны их хурлын сонгуулийн дараачаад би ажлаасаа халагдсан юм. 30 гаруй мянган төрийн албан хаагчийг хомроглон халсан юм аа ардын нам гарч ирээд. Тэгээ одоо энэтэй холбогдвол би нэг асуудлыг асуух гээд байна. Тэгэхээр одоо офшорын асуудлууд, офшор биш ээ юу 60 тэрбумын асуудлыг одоо ерөнхийлөгч та яг өөрийнх нь зүгээс онцгой анхааралтай аваад цааш нь шийдэж өгөөч. Яагаад тэгэхээр одоо 60 тэрбумын асуудлаа хэрэгжүүлэх гээд энэ ардын нам чи одоо энгийн бидний төрийн албан хаагч биднийг хомроглон халсан юм аа. Тийм болохоор та энэ асуудлыг онцгой анхаараач гэж танаас хичээлэн гүйлэн гуйж байна. Нямдурд сайд бол тэрийнхээ баталсан шүү дээ. Энэ асуудал бол үнэн юм аа. Энэ 60 тэрбум босгох гээд энэ нөхдүүд ингэж ажилласан нь үнэн юм аа гэдгийг баталсан шүү дээ. Тэгэхээр та цаашид энэ асуудлыг шийдэж өгөөч гэж хичээн гүлэн гуйж байна миний зүгээс. Тэ? За баярлалаа. За би Чингэлтэй дүүргийн 12 дугаар орооны иргэн Бадартай Бадарч гэдэг хүн байна. За ерөнхийлөгч ирж иргэдтэйгээ уулзч байгаад баяр талархалтай байна. Миний санал бол нэг ийм санал байна. Монгол улсын иргэн 1-ээс 18 нас хүртэлх одоо энэ залуу үеийн хүүхдүүдийг гадаадын иргэнд өрчлүүлэхийг одоо бүрэн хоригломоор байна. Яагаад гэвэл биднүүд бол манай улсаас нарийн хяналт шалгалт тавьж чадахгүй ийм нөхцөлд одоо насан туршаагүй хүүхдүүдийг гадаадын иргэнд одоо өрчлүүлнэ гэдэг бол энэ бол ямар ч их асуудал цаашдаа хандаж болох энэ аюултай үзэгдэл юм аа. Тэрнээс тийм учраас энэ үнийг хориглоно уу гэж одоо хориглох үндсэн хуульд тийм юу оруулна гэж бодож байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт яах вэ гэхээр зэрэг энэ саазын ядлын тухай таны гаргасан саналыг одоо манай ард түмний ихэнх дийлэнх нь одоо дэмжиж байгаа. Би ч гэсэн дэмжиж байна. Энийг бол одоо ерөөсөө эргээд сэргээх зүг бахаа гэж бодож байна. За хоёрдугаарт энэ утааны талаар болохтойгоо зэрэг гэр хороолол руу салбарласан тэр дэд үсгийг явуулбал бас одоо өөрсдийнхээ байр байшинг бариад тэр дулааны шугам шүлжээгээр гэр орноо дулаалаад утаа гаргахгүй байх энэ их сайхан боломж төрөүний Хотын дарган явуулж ирсэн тэр үйл ажиллагааг одоо өргөнжүүлж явуул одоо гэсэн байна. За нэг ийм гурван асуулт байна. А цааш нь ерөнхийлөгчийн тавьсан одоо саналууд дээр одоо их хурл засгийн газар сөрөг одоо тийм бодлого тавиад одоо хориг тавиад явах юм. А ингээд болдгүй юм бол одоо ерөөсөө бүх ард түмэндээ одоо ерөнхийлөгчийн одоо дэргэд зөвлөл байгуулад ард түмэндээ одоо шууд дуулгаж явах одоо саналыг асууж явах ийм хороо юм уу одоо байгуулбал бас зүгээр байна. Энэ цаалын ялны талаар бол ерөөсөө бүх ард түмний санал асуулгыг явуулвал бидний шийдэж чаднаа. За ийм байна одоо баярлалаа өөрөөр. Чингэлтэй дүүргийн 3 дугаар хорооны иргэн Хөрөл баатрын мэлгүүн гэж хүн байгаа. За миний бие Эрдэнэ толгойд төрсэн. Гадаад барилцааны чиглэлээр дээд сургууль төгссөн юм байгаа. За тэгээд би энэ сая Төв аймгийн Эрдэнэ сан сумын малчин Гон Бочир гэж хүний зохион байгуулж байгаа төслийн дагуу Төв аймгийн Эрдэнэ сан сум нь манай хамт хоёр залуу дээд сургууль төгссөн хоёр залуу очиж мал маллах ажил хийж байгаа. За тийм тул ерөөсөө агаар нь цэвэр, усан цэнгэг ийм сайхан бэлэн ажлын байр бол байгаа юм байна. Тэгээд энэ Шингэтэй дүүргийнхаа одоо залуучууд болон нийт хотод байгаа ажилгүй залуучуудаа хөдөө сайхан бэлэн ажлын байр байна шүү дээ гэж бүгдээрээ гасаг уриалж байна. За төсөл боловсруулаа гээд за тэр тухайн төсөл явлаа, хөрөнгө төгсөн чийдэд явлаа. Гэтэл 70-аас 80% нь угаасаа л тухайн одоо шатан дээр эдэгддэг. Тэгвэл ягаад ард түмнээсээ ямар нэгэн байдлаар хяналтын зөвлөлийг бий болгож болдгоо юм бэ? Тэгээд ямар нэгэн байдлаар эдсэн ч юм уу уусан дарга нарыг шууд огцруулах тийм тогтолцоог бий болгох хэрэгтэй. Хоёрдугаар үндсэн хууль заавал нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Учир нь энэ бүх муу мухайг эрх нь өөр үндсэн хуульд байгаа байхгүй. Жишээлбэл улсын хурлын бүрэн эрх. Өнөөдөр эдгээр бүрэн эрх хэлэх хэмжээний хүндлэлийг ард түмнээсээ хүлээж чадахгүй байгаа учраас энэ эрх хэмжээг үгүй хийх үндсэн хуулиас хасах зүйл юм аа. За баярлалаа. Ингээд нийтдээ хоёр заалнаас ямар ч байсан давхарцсан саналаар 43 орчим санал асуултууд ирлээ. Ингээд нэгдгээд за тэр бичгээр ирснийг тоолж амжаагүй байна. Зарим нь бол яг гартна гэсэн захианууд байна. Сая энэ тэр асуулт асууж байгаа хугацаанд бичгүүдийг уншаад авах боломж байгаагүй учраас бичгүүдээ би утсан өөр дээр авчлаа. За асуултууд юу гэж голдон давхамж байгаа гэхээр энэ ажилгүйдэл ядуурл байна. Тэгээд их хурал засгийн газар сонгосон гишүүд маань энэ асуудлыг шийдэж чадахгүй байна гэдэг дээр нэлээд олон бохимдол харагдаж байна, тийм ээ. Тэгэхээр нэгдүгээрт бол ажилгүйдэл ядуурлаа ярьж байна. Ажилгүйдэл ядуурлаас гарч байгаа утааны асуудал яригдж байна. Утаанд хордож байгаа тухайгаа ярьж байна. Тэгээд би нэг мөрслөө ярихгүй ерөнхийдөө давхарцсан учраас зарим асуудлуудыг ингээд базаад ярьчаа. За 18 он хүртэл залуучуудын талаар онц юм хийсэнгүй. Тэгэхээр залуучууд бидний төлөө юм хийхгүй байгаа чинь бусад хүмүүст бол юм хийхгүй байгаа гэсэн ийм нэг санал яригджээ. Тэгээд за гол нь бол ерөөсөө хөдөг яах юм бэ? Сая дээр эндээс нэг залуучууд ярьж байгаа хөдөө би мал дээр гарсан сайхан байна. Мал мал маллах юм бол ажлын байр байна шүү гэж өөр. За Төв аймагаас ирсэн гомбогоо бол одоо 10,000 орчим хүнийг одоо нүглэх юм бол өрхийг нүглэх юм бол тэнд бас ажлын байр байна гэж ярьж. Тэгэхээр энэ юу гэж яригадаад байна гэхээр түрүү би анх хурал нэгтээ ирсэн хөдөө байгаа малчдын малаас гаралтай түүхий гэдэг бодлогоор авах. Бодлогоор гэдэг маань нөгөө боловсруулах үйлдвэрлэлөө авахын тулд малчдад итгэлтэй, баталгаатай, орлоготой болох асуудал. Иймийн тулд тэр боловсруулах үйлдвэрүүдэд хүүгүү зээл өгөө. Хөл дээр нь бостол гэдэгтэй юм уялдаж яваад байгаа. За мал дээр гарлаа гэж бодъё. Малтай боллоо гэд эргээд малаас гаралтай түүхийд маань өндөр үнээр зарагдахгүй юм болвол нөгөө мал дээр гарсан хүн маань яах вэ гэдэг. Сая бид нар мэдж байгаа нөхөө бүхэл бүтэн хоньны нөхийг 300-аас 500 төгрөг өсөж байсан тийм ээ. Ийм тохиолдолд малчин орлогогүй байгаа маа. Тэгэхээр энийг орлогот сая дээр Төмөр Баатар ярьж байгаа хөдөө аж ахуйн яамд сайд орднаадтай ажиллаж байсан. Тэр аж үйлдвэрийн тээзүү хийсэн бид нар хамтарч ажиллаж байсан учраас тэр санаа оноо яриаг нь мэднэ. А нэг зовлон бол юу гэдэг вэ гэхээр яамны сайд өөрийнхөө төсөвтэй байдаг. А яамны сайд бол тэр яамныхаа бодлогыг засгийн газар их хурлаараа оруулж батлуулах. Ингээ бодлого батлагдсан бол бодлогыг засгийн газар өргөжлүүлэх. Ийм нэг одоо лимиттэй гэх юм одоо хязгаарлагдмал төсөвтэй байдаг учраас яамны сайд бол төрийн миний бидний яриад байдаг шиг том том төслүүдийг бодлогоор л батлуулна гэхээс хэрэгжүүлэх боломж байдгүй маа гэж одоо хэлье. За уулзалтуудыг олон хийх санаа төрж байна. Олон хүмүүс хэлж байна. Цаг үе олсон уулзалт байна. Уулзалт хийж олон иргэдийнхээ үгийг сонсож байгаа ч гэж. Тэгэхээр энэ бол анхны уулзалт Чингэлтэйгээс эхэлж байгаа. Ингээд бүх дүүргүүдээр энэ уулзалтуудыг хийх юм аа. Тэгээд энэ уулзалтууд бидний энэ яригадаад байгаа эндээс бол телевизийн бичлэгээр хийж байгаа энийг бол олон нийтэд бид нар бас телевизүүдээр тараана, хэн хэн юу ярьсан саналуудыг ингэжээж бид нар олон хүмүүсийн саналыг хүлээж авснараа нөгөө 65-ыг нөгөө засгийн газрыг л одоо шахаж ажиллах гэдэг байгаа юм шүү дээ, тийм ээ? Санал бол ерөөсөө л одоо намайг засгийн газар их хурал дээр ороод юм ярихаар л энэ арчилсан намаа сонгогдсон ерөнхийлөгч учраас гэсэн байдлаар их тийм явцуу жижигээр хараад байгаа юм. Тэгэхээр тийм юм биш ээ. Би 600 мянган Монгол иргэдийн саналыг авсан Монгол улсын ерөнхийлөгч, би иргэдийнхаа дуу хоолойг дахин авчирлаа. Ийм уулзалт боллоо гэж одоо бас тэдэрт мэдрэгднэ, мэдрүүлэх ёстой маа. За сая нэг залуу би бас энэ нэрийг тэмдэглэж авсангүй амжсангүй 96 дээд сургууль байдаг залуучууд ингээд уриалах юм бол бид нар ажил амьдралаа зохицуулж болно гэж. 96 дээд сургууль гэдэг бол 3 сая хүнтэй улсад бол асар их томцсон тоо. Тийм ээ? Энэ дээд сургууль төгссөн хүмүүс өнөөдөр яаж сая дээр тэндээс нэг эмэгтэй бас хэлж байна. Сүлжээ дэлгүүрүүдэд худалдагч хийж байна. Бензин колонкуудад түгээгч хийж байна. Тэгэхээр бол энэ бол их дээд сургууль гэдэг маань чанаргүй олон тоо одоо дагуулсан байна. Тэгэхээр тэр дагуул хот гэдэг дээр бид нар юу гэдээс юу гэж хэлээд байсан бэ гэхээр зам тээвэр барилга хот байгуулалтын яамны сайд байхад Монголын одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс намайг сайд байхад үүрэг өгөөд улаан энэ төр чинь 2018-аас 10 Улаанбаатар хотын түгжрэлийг яаж багасгах вэ? Ямар бодол байна гэсэн дагуул хот хийх ёстой байна гэд энэ хотын төслийг хийсэн юм аа. Тэр хот бол юу гэж байна гэхээр үндсэндээ энэ одоо залуучуудын гар бие хөдөлмөрөөр оролцсон шинэ хот сүндэрлэн босох юм аа. Энэ хотод дээд сургуулиудыг бас нүүлгэх ёстой. Тэр дээд сургуулиуд нь маш том номын сантай, спорт заалтай, их дээд сургуулиудын өөрийн дотуур байртай ийм сургуулиар төлөвлөсөн байна. Одоогийн дээд сургуулиуд шиг 8 алхаад 10 алхаад тэнд нь 8 нэрийн барааны дэлгүүртэй, доороо караокетэй ийм одоо оюутны байр байж болохгүй гэж стандартаар нь төлөвлөсөн ийм одоо хот юм аа. За тэр 100 мянган модтой холбоотой асуудал одоо надад саналаар ирсэн байгаа, бид тэрийг харсан. Тэгээд тэр бол байж болохгүй зүйл. Ягаад гэвэл өнөөдөр Монгол улсын цөлжил дахиад дэлхийд хамгийн хурдан цөлжиж байгаа орны тоонд орсон. Энийг янз бүрийн аргаар багасгах гэж мод тарьж байгаа улсуудыг тэр элсний карьер нэрээр тэндээс орд автсан хүмүүс одоо очиж хөөж явуулж юм гэдэг бол байж болохгүй асуудал аа. Энэ дээр бол би хариуг нь бэлтгэсэн байгаа. Энэ хариуг бол удахгүй очноо. За зээлтэй холбоотой асуудал яригдсан юм тэтгэврийн зээлээд үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр хуралдаад Монгол банкнд одоо үүрэг өгсөн байгаа. Ямар үүрэг вэ гэхээр цалин тэтгэврийн зээл бол баталгаатай зээл учраас сарын 2%-ийн зээлийг багасгаа гэд сая эдгээр тэрэн дээр арга хэмжээ аваад банкудтай гарын үсэг зураад цалин буюу за тэтгэвэр эхэлж орж байгаа шиг. Тэтгэврийн зээл ямар ч байсан сарын 1% рүү орсоо. За мөн зээл өр төрлөх тухай асуудал дээр бол би ямар санаа оноотой вэ гэхээр сонгуулаар нэр дэвшиж явах үедээ бол энэ бол боломжтой. Яг гэвэл уул уурхаагаас гарч байгаа, уул уурхаагаас өдөр шөнөгүй ачаглаж байгаа баялаг зөвхөн хэдхэн гэр бүлийнх биш, үндсэн хуулийн 6-гийн 1 зааснаар бидэнд 3 сая иргэнтэй очих юм бол энэ орлогоор энэ авсан зээл өрүүдийг дарах бүрэн боломжтой гэдэг судалгаа хийгдсэн. Улсын хурлын гишүүн Наран туяа дээр ажлын хэсэгт гараад ажиллаж байгаа. Энэ цааснууд нь бэлэн болонгууд их хурал бид нар өргөн барих юм аа. За 100 тараах асуудал дээр бол олон хүн санал нэгтэй байна. За амар зай гэж эмэгтэй хэлж байна. 50-аас 70 мянган төгрөгөөр 180 мянган өрхөд 100 дараасаа удаа багадаагүй ихсэн гэж. Нийтдээ 2010 оноос хойш 147 тэрбум төгрөг 80 орчим сая долларыг энэ 100-нд үрсэн байна. Ямар компани үрснийг бид нар бүгдээрээ мэдж байгаа, тийм ээ. Өнөөдөр энэ байгууллага энэ зөвхөн 100 энэ ард иргэдийн зовлонгоор бизнес хийдэг бүтэц одоо хүртэл байна. Саяхан шинээр одоо томилогдсон байгаль орчны сайд маань дахиад 100 яриад явж байна гэдэг маань энэ бүтэц маань их хурал засгийн газарт маш одоо бүх баттайгаар оршин суусаар байгаа нь тодорхойлогдож байгаа, тийм ээ. Энэ компани төлөөлөл нь өнөөдөр улсын хуралд дэд дарга хийгээд явж байгаа. Бид нар бүгдээрээ мэдж байгаа. За цаазын ялын асуудлыг бол үнэхээр энэ бага насны хүүхдийг хүчирхийлэх, бага насны хүүхдийг тамлах, тийм ээ. Энэ асуудал бол маш их тоогоор бид нарт мэдээлэгдсэн. Хүний эрхийн одоо хороо гэж байдаг. Монголын хүний эрхийн хорооноос энэ асуудлыг тодорхой тоотойгоо статистиктайгаар ярьсан учраас өөрийнхөө хууль санаачлах эрхийн дагуу хууль зүйн яам засгийн газар энэ одоо гэмт хэргийг харж үзээч. Цаазын ял байдгийн бол энэ асуудлыг одоо их хурал засгийн газраараа хэлэлцээд энэ саналыг хүлээж аваач гэдгийг бол оноос өмнө хууль зүйн яамд тавьсан байгаа. Өнөөдөр энэ цөөхөн монголчууд энэ бага насны охтуудыг одоо сонсохоос хэрд хийлгмээр нас, сонсоос хэрд хийлгмээр үйлдэлүүдийг бид нар зүгээр хараад дэвчээд тэр хүн тодорхой хэмжээгээр тэнсэн өгөөд тодорхой хэмжээгээр ял өгөөд улс тэжээгээд авах сонирхол алгаа. Энийг нэг хилцээч гэдгийг бол хэлсэн байгаа. За үндсэн хуультай холбоотой асуудлууд мэдээ яригдж байна. Үндсэн хууль бол за 92 онд шинжлэгдсэн энэ хууль маань одоо шилжилтийн үеэ дууссан уу? Шилжилтийн үеийн үндсэн хууль байсан уу? Бусад одоо бидний хэлдгээр пост коммунист орнууд гэдэг нь одоо социалист гэж нэрлэгдсэн орнууд үндсэн хуулиндаа ямар өөрчлөлт хийсэн бэ гэдгийг нэлээд судлаад мэдээж шилжилтийн үеийн үндсэн хууль байсан гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол бид нар үндсэн хуулиндаа гар хүрье. Гэхдээ энэ Монгол Ардын нам их хуралд 65 гишүүнтэй байгаа тохиолдолд энэ улс энэ нам энэ 65 гишүүн үндсэн хуулинд хүрэх эрх бий юу үгүй юу гэдгийг бид нар бас хэлцэх хэрэгтэй юм шиг санагцсан. За тэр олон гишүүд 16 оны сонгуулийн дараагаар хомрогдсон халагдсан гэж. Энэ тал дээр бол бас ажилласан нам дуу хоолой гаргаж байгаа мөн Бадмаа гэж хэлсэн баха. 60 тэрбумын асуудлыг бол би зогсоогоогүй. 60 тэрбумын асуудлыг тодорхой их сурвалж нь баримттай, гэрчтэй байгаа тохиолдолд авилгалтай тэмцэх газар хөдлөөч гэсэн. Авилгалтай тэмцэх газар нэлээд хийж байгаа гэдгийг бол оны өмнө надад мэдээ өгсөн. Оноос хойш бол энэ асуудлыг зогсоогоогүй гэсэн. Одоо би дахиж шаардаад юм. Тэгэхээр энэ 60 тэрбумын асуудлыг бас бид нар дуу хоолойгоор нэгтгэх ёстой. Монголын төрийг өнөөдөр сонгуулийн одоо мөнгө босгох хэлбэрээр одоо арилдсан энэ үйлдэл бол байж болохгүй үйлдэл учраас одоо бид нар арга хэмжээ авахгүй бол үе үеийн сонгуульд үе үеийн аль ч нам магадгүй Монгол улсын төрийг дахиад зарах асуудал одоо яригдаж хөндөгдөх магадлал маш өндөр байгаа, тийм ээ. Тийм учраас энэ дээр бол би энэ 60 тэрбумын асуудлыг бол мартаагүй шахаж шаардна. Авилгалтай тэмцэх газрын олон нийтийн одоо байгууллага байгуулагдсан тэр баасан гэж эмэгтэйгээр ахлаад энтэй бол бид 7 хоног тутам одоо мэдээлэл солилцож байгаа. Энэ мэдээллийг бол та бүхнээс бас хүргэж өгөөрэй гэж хүсье. За ингээд Чингэлтэй дүүрийнхэнтэй баярлалаа. Ингээд Улаанбаатар хотынхонтой иргэдтэйгээ уулзах энэ уулзалтыг та бүхнээр эхлүүлж байна. Ингээд дараа дараагийн 7 хоног болгон бид нар энэ уулзалтуудыг үргэлжлүүлээд явнаа. Баярлалаа та бүхэн. Энэ бичээр ирсэн хариултууд бодвол утас нэртэйгээ байгаа ийм хамгийн газартай өгөөд Энэ хариултуудыг бас та бүхэнд өргүүлнэ. За баярлалаа. Амралтынхаа үеэр цаг зав гаргаж ирсэн та бүхэнд. Ингээд Монгол улсаа хөгжүүлэхийн төлөө бид нар хэвлэлтэнд нэгдэх одоо маш их тийм онцгой шаардлага байгаа шүү гэдгийг та бүхэнд хэлье. Цаг хугацаа биднийг хүлээхгүй болсон. Баярлалаа та бүхэн.